нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл амьдралын хэв маяг Алея Источников. Шинэхүү өглөөний мэд хүргэе үзэгчдээ кофе уу цай нэвтрүүлэгтээ хамтаагаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд өнөөдөр студид маань бас нэгэн зочин хүрэлцэн ирсэн байна. Ариун эрчим бясалгалын төвийн багш Нямбаяр багш Чин Заяа нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэд хүргэе. За, өглөөний мэд хүргэе. Өглөөний мэд хүргэе. За, ямар тач та хоёртойгоо ингээд ярилцлага хийгээс өгөхөд маш гоё үйдэг. Бид хоёроос бас их гоё энергиг бас авдаг. Тэг ягаад тэр энэ бясалгалын бас мэдээж багш. Тэгээд бясалгаад яг ингээд суудаг ч гэсэндээ ярилцлага хийхэд бас энэ хүнд одоо юу гэдэг миний одоо юу тогтол тэг тэр нь ингээд маш сайн мэдрэгдээд байгаа юм шиг санагдтдаг. Тэг маш гоё байгаа. Би бас яг өөрөө суралцахыг маш хичээж байгаа. Тоолтоос ажлын амжилт хүсье. За, баярлалаа. За, таны хэлийг өгнө. Бид нас өргөж өөрөөсөө эрчмийг буюу энерги ялгуулчдаг. За, тэр нь мэдээж сөрөг эрг хоёр эрчим. За, тэгвэл биднес мэдээж бэлтгэл хийдэг хүн гомдол хараас айд сэргэлзэнтэй автчаад тэрнээс яаж гарахач мэдэхгүй явж байгаа. Тэр хүний ч буруу биш. Тэ? За, тэгвэл бэлтгэл хийгээр аянда тэрийг танаа тэрнээс гараас урч, удирдаас урч. Өөрийгөө зөв зүйл дээр төвлөрүүлээ, тэрийг хөгжүүлээс урч. За, тэгвэл зөв зүйл дээр төвлөрүүлээ, хөгжүүлчих юм бол эрг эрчим ялгарч эхэл. За, тэгэхээр хүний аура нөөрэө хүний биес төө орчим зайтай байдаг. За, тэгвэл бэлтгэл хийдэг хүнийх 2 метр хүртэл тэлдэг. За, тэгвэл тэр эрчим нь өөрөө бяцлал хийх толонд нэмэгдэж улам бүр цуцарч идэг. За, тэгвэл тэр эрчим дотор байгаа хажуу хавийн хүмүүс тайван мэдрэмжийг авна. Биеийн амарч эхэлнэ, бодол санаа зэгцэрч эхэлнэ, гоё сэргэж, эрч хүчээр сэнийлэгдэж эхэлдэг. Тэгвэл би энэ эрчмийг цацснаар биний эрчим дуусчих юм гэсэн үг биш. Энэ бол дуусшгүй эрчим хүний дотор байдаг. За, тэгвэл бяцлал маань өөрөө тэр дуусшгүй эрчмийг өдөр тутмын өдөөж байгаа л үйл явц. Тэгвэл цэвэр таны сэтгэл явж байгаа үйл явц аахгүй юу? Тэгвэл та өөрөө өөрийгөө дотоодсоо өдөөгөөд өөрийгөө засаад идгийгээд яваад тань гэсэн үг. Тэгээд ч зогсохгүй. Бусдад заавал чи тэг инг тийм бай, ийм бай гэж ингэж тэг бусдыг өөрчлөх гэж хичээхгүй. Яг байгаагаараа өөрчлөж өөрчилж чадна энэ. Таны ярьж байгаа, хэлж байгаа, бодож байгаа, мэдэрч байгаа болгоныг бусд хүм яг адилхан мэдэрч идэг. Тэгэхээр зарим хүмүүсийн хажууд тахар нэг тухгүй санагдал зогчмаар тий энэ яриа дуусаасаа хурдан гараа авчих юмс ингээд идэв чи. Тэр бол үнэхээр эерэг хчмтэй юм байна гэсэн үг. Тэгвэл бид нас сайн эерэг хчмийн дотроо ялгаруулад тэр нөгөө муу хчм сөрөг хчмтэй юм гэсэн үг шүү. А, тэгвэл эерэг хчмийг ялгаруулад ирэхээр бүх эерэг юмыг өөрлөгө татна. За, тэгвэл сөргүүд нь айчих. Танаас аяан та зайлж эхэлнэ. Тэрэ та өөрийнхөө сэтгэл дотроо гомд, лай, сэрүүл зэгнээс аяан та салж эхэлнэ. Донтолтоос мөн бодлоотос одоо бол биднес хичээгээл мөн бодло утгамсан гэж ингэж байгаа. Одоо ухамсартайхан мөн бодлоотос та зайлж эхэлнэ. Дургүй болж эхэлнэ гэсэн үг. Нэг юм. Арих тамих бүх одоо зуршлуудаас. Тэгэхээр муу найз нөхдөөс ч гэсэн сална. Заавал тэрнтэй зуршлт хаал байхгүй. Бүгд өөр өөрсдөө амьдралаар явж байгаа. Хөтөлцөөд хамт өгөхгүй. Аа, найз нөхөдтэй эмнэлгийн орон дээр хөвч хагаад таны хажууд гэр бүл аав ээж л байна. Найд төхөд их хэрэгтэй байдгүй. Яг л өөрөө гэсэн амьдралтай юм чи өөрөө амьдралыг одоо хинч явдаг хөөхгүй. За, тэгвэл өөрөө өөртөөгөө байснаар бүх сэтгэл хамжийг энэ өөрийн дотоодоос авахар олон найз хэрэггүй. Олон хайрлагдах шалбгүй. Аа, яах юм? Өөрөө өөрийнхөө дотроос өөрийгөө хайрлаж чам чи. Харин ч бусдыг болцлогоор хайрлаж эхэл. Энэ их хайрын эрчмийг яах юм? Гадагш нь л урсгаж эхэлдэг хөөхгүй. Тэгээ нэг хүнийг очиж хайрлаа. Одоо бид нэс би чамайг хайрлаа чи надад бүрдлээ цэцэг өг. Хөхгүй л уралдаг. Яг таны санаж байгаа, бодож байгаа хүснэг хөхгүй л тэр хүн уралдаг. Төхөр маа намайг орч ирээд тэврээд үнсэндээ үнсгүй л уралдаг. Энэ өөрөө болцолтой хайрлаад байгаа хөхгүй. Болцолгүй хайрлыг яадаг вэ гэхээр тултал хайрлана. Юу ч үсгүй. Тэр хүн буцаага тань руу хараал ирвэл эсвэл таныг тэг муугаар буцаж хамаагүй. Би зүгээр л энэ хайрлах нь миний өөрөө болохоор би нэг хайрлаа. Заавал намайг зүрхэл хайрлах хаалбгүй гэж төрөгдөв. Ийм сэтгэл хөгжиж эхэлдэг бясал. Тэгэхээр хоёроос бидний нэвтрүүлгийн ивент тэтгэгч Алея Источников эрүүл амьдралын хэв маяг Эрдэс тусаар бас хоёроо дайлангаас ярилцлага үргэлжлүүлээ гэж бодлоо. За, баярлалаа. Маш гоё ус байлаа. Угаал амир. Угаалахар нэг гоё ингээд нэг сэргээл, нэг тавьшраал ингээд гоё гиз дотор цэвэрлэгдээ л байгаа шүү. Яг гоо ер нь нэг юу юм шиг одоо зуны удирал эхлээл одоо амралт зугаалга эхэлж байна. Тэгэхээр бас үзэгчт маань бас юу гэдэг нэг хорхог гэлтэй манай монголчууд ийддэг. Тэг хүнд хүнд хоолнод махан хоолнод гэх юм. Ийм хоол идэхтэй бас
хэрэгжээгүй л зүгээр юм болов уу гэдэг. Тэр чинь одоо нөгөө махан одоо хүнсийг заах юм уу тийм шингээж өгнө. Ер нь нөгөө нэг хүний биений 70% усэдэг байхгүй бол ус өөртөө маш их эрчим шингээдэг. Уснаас өөр хүний усны энэ хэрэгцээг өгдөг үзвэл юу ч байхгүй. Цай, кофе, жуус нөх чадахгүй. Бүр ус бол 100% нөхдөг. А бус нь бол зөвхөн төр ан ингээл жоохон нөхнө. Ус бол бүр 70% усны хэрэгцээг хангадаг гэсэн. Тийм үү. Тэгэхээр бас бясалгал гэж яг юу юм бэ? Тэгээ бясалгалыг одоо хүмүүсийн одоо янз янзын л одоо өнцгөөс харж ойлгож байгаа болов уу гэж бодож байна л та. За. Тэгэхээр бясалгал гэдэг бол уг мөн чанараараа бидний дотоодод оршдог тийм ээ. Бид нэр хүүхдүүд бол цэвэр бясалгаач гэдэг штэ баг насанда тийм. Ер нь бол эн тэнд гүүхтэй яг л тэр гүүж ха дээрээ эсвэл унсан ч гэсэн яг л тэр нэг хөнкөн илүүрээр ундаг ч гэдэг юм уу. За тэгэл ингээд хин нэгэнд ингээд чин сэтгэлээсээ ингээд хэлэх үгээ хэлдэг ч гэдэг юм уу тийм. Та гой харагжин та тийм байна гэж шууд хэлдэг шүү дээ. Дээрээс нь гэрэл цацарсан тэр нэг хайр инээд бол дотоод бас нэдэг. Тэр бол өөрөө бас л нэг бясалгалын хэлбэр байж байгаа гэсэн үг. Тэр бид нэр том болхон хэрвээр нийгмээс авж байгаа стресс бухимдал, айдас сэргэлзээ, гомдол харуулсан тэр бүгдийг дотоодтоо тээсээр хагаад бид нар нэг ийм баригдмал, ягшмал зүйл төрөгдсөн юм шиг тийм. Бодлын шорон гэдэг шиг тийм дотор байдаг. Харин бясалгал хийхээрээ бид нэр илүү амар амгалан буюу зүрх сэтгэл дээрээ төвлөрдөг. Тэгэхээр бид нэр хэдий гадаад орчинд төдийлөн төвлөрн дотоод байдлаасаа илүү хөндөрдөг. Тэгэхээр бид нэр тэр бодол сэтгэлээ илүү амгалан тайван байлгах нь өөрөө бас бясалгал. А мөн дээрэс нь одоо цагтаа төвлөрөх буюу хийж байгаа ажил байвал тийм ээ. За жишээ нь би энэ усыг ууж байгаа бол яг цэвэр усан дээр төвлөрөх нь өөрөө бас нэг төрлийн одоо цагтаа төвлөрч байгаа буюу бясалгалын нэг хэлбэр гэсэн үг. Бид бас яг одоо цагтаа төвлөрж байгаа гэхээр бид нэр одоо нэг бодлороо юу гэдэг өнгөрснөө бодоол тий одоо өнгөрсөн гэхээр юуж бод тийм аа маш олон бодлууд орж ирэх л хальтай тий тэгэхээр эсвэл ирээдүйдээ санаа зовоол тий. Тэгэхээр хүүхэд том хоёр хүний ялгаа ерөөсөө л энэ. Хүүхэд л яг одоо тал орчихдаг. Яг тоглож байл тэрэн дээр л төлөв. Бид нас өөр юм тоглоом тоглож байхдаа яа гэвэл эн чи асар олон өөр юм дээр анхаарал төвлөрсөн. 30% нь тэр тоглоом дээр 70% нь өөр юм санаа зовчихсан. Өнгөрсөн цаг юм уу ирээдүйд очихдаг. А тэгвэл сая усуух гэсэн. Усаад 100% нь л энэ дээр төвлөрүүлнэ. А тэгвэл бид нас усуухтаа дотор юм бож гэдэг чи 100% биш юм гэсэн. 70% ч юм уу 50% ч юм уу тий тодорхой хэмжээнд төвлөрлөс шалтгаална хүний. А тэгвэл биднээс энэ дотоод төвлөрөл нэмэгдэх тусмаа биднээс яг одоотоо оршиж өнгөрсөн ирээдүгөөс тасардаг. Тэгвэл өнгөрсөн ирээдүг гэж юу вэ? Нэг цагийн дараахыг бодоод байл энэ ирээдүг. 30 минутын өнгөрсөн тий 30 минутын өмнө та нэг ажил хийж байгаа тэрийг одоо бодож байл энэ өнгөрсөн баггүй. Заавал олон мянган жилийн юм биш. Тэгвэл яг одоо гэж юу вэ? Одоо энэ өрөө баггүй. Энэ байгаа зүйл баггүй. Энэ дээр төвлөрч яах юм бол одоо цагийн хүч асар их. Бүх энэ одоо цагт бүх амьдрал өрнжид. Тэгвэл биднээс яадаг вэ гэхээр хийсвэр өртөнцийн өргөлж амьдрна. Одоо алхаж байгаа үеч энэ хийсвэр тархины дотор төсөөл дотор тэрэндээ бодсон, тэрэндээ итгэцсэн явж байгаа. Энэ бол хоосон шүү дээ. Заавал тийм болохгүй. Битгий ирээдүйд санаа зов. Та ирээдүйд юу болохыг тааж мэдчихгүй. Тийм шүү дээ. Байх ч юм уу тий? Байхгүй ч юм уу мэдэхгүй шүү дээ. А тэгвэл яг одоогоор амьдрах юм бол та одоо цаг дээрээс өөрт хадгалалттай юмнуудыг олж хараад мэдэрнэ. А ирээдүйд яваад оюун санаа юм уу? Оюун санаа тий? Ирээдүйд юм өнгөрсөнд яваад хүмүүс таны одоо байгаа хадгалалттай юмнууд чи нүдний хажуугаар, чихний хажуугаар тий? Гэл тоос шиг хийсэт өнгөрч. Тэгвэл биднес ягаад өнгөрснө боддгоо шүү дээ. Өнгөрсөнд хичнээн хэцүү байсан чи тэр үед гоё байж дээ гэж боддог. Тэр үедээ та асар хүчтэй анхаарлаа нөгөө нэг золон дээрээ төлөвлөсөн явж байгаа байхгүй. Тэгэхэд таны хажуугаар хичнээ сайхан жаргалтай юмнууд өнгөрцөн. Тэгээ эргээ бодохоор яга гой санагч юм хэр эргээ бодохоор тэрийгээ даваад гарцсан 50 болсон биз тээ. Тэгээ бодохоор 50 сэтгэхүүгээр та эргээд харахаар бас тэр муугийн хажуугаар гой зүйл байсан биз шүү. Би ч бас тэр үед бас жаргалтай ээж шүү гэж боддог. Хэр хүн одоотой байж чадахгүй болохоор л тэгдэг. Тэгвэл хүмүүс зүгээр л зовлон дээр 100% фокус өгсөн тэрэн дээр л төвлөрөл амтэрчээ. Тэгвэл бясалгал маань яванда зөвхөн одоо цагтээ зүгээр л тайван оршихыг хэлж байгаа. Хүн ерөөсөө тайван ингүүн байж чаддгүй.
зүгээр сууч чаддгүй. Зүгээр сууж нийгэм оролдоод уцаа ухаал болчингууд ус уугаал ч юм уу тий. Уцаагаал болчингууд нийгэм очиж тэмтрээл мэдрээл ч юм ингээл тогшоо ч юм ингээд өөрөөсөө сутаадахгүй. Зүгээр суухаар яах юм? Зүгээр хөв хөдөлгөөнгөө суухаар хамаг нэг таагүй юм хэцүүнтэй нүр талах гад байхгүй. Тэгээ айгаад байхгүй. Тэгээ зүхтаал эн тэнд очиж заа ста болох байлаа гэж гарчгүй гэж гадагшаа гарч алхаал ч юм уу тий. Ингээл өөрөө тагтан гэж гадагшаа шиглүүлж өөрмдэр төглөрч ингээ зөөрөөс сутаж явж байна. Тэгвэл бяцлал маань нүдэ анаа л өөрийнхөө сэтгэлийг бүхлээр нь ойлгож тэрийг өдөртөж сайн нь хөгжүүлхийг л ерөөсө бяцлал гэдэг. Зөв шашин шүтлэг ямар шам та өөрийнхөө шашныг шүт. Тэгэхээр хажуугаар нь би сэтгэл хоёроо л эрүүл болгож байгаа үйл явц ийм бяцлал. Тэгэхээр бид нэр одоо юу гэдэг ингээл стресстэй яг одоо ингээд амьдрал дээр тий стресстэй л ажил амьдрал болохгүй болохоор стресстэй гэл тий найзыгаа дуудаал уулзсан юм яри тий оо яа гэх тий тэр ингээд ер нь бол жоохон буруу сөрөг тий ер нь бол алч а тэрнийхэн дараагийнхан одоо юу гэдэг үр дагавар нь тий маш муу байдгийг мэддэг хэрнээ а тэрийг ингээд төрхөн зуур ингээд тайлахын тулд тий энд амар ингээд уур бухимдалтай стресс орцсон байж байгаа тэрийгэ тайлахын тулд ямар нэгэн гадны нөлөө ингэж тий оруулж ийж тайлагдах юм шиг санагдаад байгаа байхгүй тий. Тэгэхээр бяцлал бол тэрийг бол маш сайн одоо юу гэдэг тэр муу зуршлаас одоо салгана л гэдэг юм шүү дээ тий. За одоо жишээлбэл та ингэж сэтгэл зүйн асуудалтай олжлаа. Найзаа очроо дуудаад ярилцлаа тий. Таарсан хоёр хүнийг нэг эндээ зөвлөгөө өгч байгаа байхгүй. Энд бол гэр бүлтэй хүмүүс яг салаач гэж амьдарч яадаг. Тэр буруу өөрөө ч өөрийнхөө сэтгэл зүг өдөрч чадаагүй амьдралаа айлгтаа залж чадаагүй хүнээс очиод та өөрийнхөө амьдралыг асууж байгаа юм. Таны амьдрал таны гарчд болно. Тэр хүний амар бид нэ шийдвэр гаргадаг. Зөндөө найзынхаа аав ээжийнхаа бусд хүмүүсийн амар шийдвэр гаргадаг хөхгүй. А тэгвэл бид нэс стрессээ буруу хатчлаас сурцсан. Жонх хутрлаа арих болоо. Жонх хутрлаа тоглоом тоглолоо. Тамиг татлаа. Буруу үнтэй нийллээ. Ингээл зүү гадагшлуулах харах зөндөө мэн. Тэгвэл яагаад тэр нэг очиод уухаар зүгээр болчоод найстаа очиж ярахаар онгоочод байгаа. Энэ та төр энийг дараад тайччих гэсэн үг. Дотроо ингэ бүрэн алдрандаа хийгээ чочлчих гэсэн үг. Матчихжээ. Анхаарал чинь төр нэг арх ууж байгаа тэр гоё сайхан мэдрэмжин дээр найстаагаа уулзаад энийгээд илүү юм ярьж байгаа. Ингээр нөгөө анхаарал чинь сарнаа тийшээ очингууд нөгөө асуудал чинь төр ингээд алга болсон юм шиг санагдаж байгаа хгүй. Энэ бол хуурамч. Энэ бол түр өнгөц та өөрийгөө ингээд далдалж ийн гэсэн үг. Тэгвэл яах вэ? Ахад амьдралтаа гараа авчихт нэг асуудал тулгарна шүү дээ. Тэр асуудал тулгарахад нөгөө нэг асуудал чинь панк гэж стрэ гараад ирдэг. Бүүр илүү унана. А тэгвэл бэлсгал яа гэх хөр гүнээс нь тэр үнцгийн тасна. Нэг мод ингээд ургаж ялээ гэж бодъё. Тэгвэл модны алимнууд нь бүгд ийм ялцарсан бай гэж бодъё. Тэгвэл тэр алимнуудыг тайраад авлаа. Мод дахиад урах уу? Мэдээч мод ургадгаараа ургана. А тэгвэл модны үндсэнд л таслахгүй л тэр алим ялцарсан алим ургаал. А тэгвэл бяцлал яа гэхээр гүн рүүгээ ороод үндсэнд тасна. Хинийч шаардлага байхгүй. Найзаа дуудах шаардлагагүй, өөр хүн дээр очих шаардлагагүй. Та нүдэнд ханад өөрөө өртөгөл тулна. Гэхдээ тулхаас хүн айдаг цутдаг. Тэг өөрөөсөө цутаад байна тий. Өөрөөсөө цутаад байна. Тэгвэл бид нэг хүүхэд орон дээр унтчихад орон дор ч мангас авах шиг хэлчихэ. Тэр хүн чүнжэнгүй айж хон. Гэхдээ тэр хүүхэд зориглоод заа би юу яхаа юм үтсэж мангас их гэж ямар юм бэ гэдэг. Ингээд харахаар юу ч байхгүй. Өгтөө хоосон. Хов хоосон юм дээр бид нас зоод байгаа хөөхгүй. Та юунаас зарим хүмүүс ирээд би айгаад байна. Та яг юунаас айгаад байна? Гэт задлаад асуунгууд юу ч хэдэг хөөхгүй. Өвч зүгээр юм шин. Гэтэг. Хийсэр нэг би л айдаг гэж нэг юм цохиочол ингээд бодоод юунаас яж байгааг мэдэхгүй. Би гутардаг гэл. Би гомдсон гэл хинд юу нэ яг яаж хизээ гэдэг юм мэддэггүй. Үл ерөөхдөө гомдоод байна л гэх юм. Тэгэхээр энийг задлахын тулд өөр дээрээ төвлөрөө задлж ойлгох хэрэгтэй. Тэгэх юм бол танаас бүгд сарнаа л алах болно. Хөнгөрн. Амьдрал хөнгөн бол. Ятаж одоо юу гэдэг эхлээд бодлоо зэгцлээ тий. Одоо юу гэдэг зүрхээ одоо чагнаад ч юм уу тий. Бодлоо зэгцлээд ингэх юм бол үйлдэлээс зүг байх болоо тий. Хүмүүс ер нь жоохон а шууд одоо нөгөө төргөн ууртай гэдгээсээ болоод ч юм уу тий буруу үйлдэл хийдэг хүнтэй маргалддаг ч юм уу ийм асуудлууд их гарч байгаа л даа. Тэгэхээр нөгөө уурын эрчим чи өөрөө их хүчтэй байдаг шүү дээ. Олон хүнийг хамруулах ингэж тэрэнд нь хоморголд нь өвтүүлэх тийм хүчтэй байдаг. А гэтэл бид нэр ингүүн тайван чанараараа буюу бидний сэтгэлийн хөгжил аль хэрэг ихтэй вэ тийм ээ? Төдий хэмжээгээр л тэрэнд автахгүй амар амгалан тайван байх боломжтой.
Тэгэхээр бас ариун эрчим сургалтын төмөн бас сургалт нь одоо удахгүй бас явагдчихаа тий 6 сарын 19-нд онлайнаар тий 6 сарын 19-нд онлайн том үний бэлтгэл 14 оног үйлчлдэг. За хүүхдийн бас 10 оногийн танхим бэлтгэл явагдана. Тий. За тэгэхээр манай бэлтгэл маань 9 минут 70 хэмжээг сэрэг 9 минут бэлтгэл юм гэж бодоё. Тэгээд маш богдохон хугацаанд үнийг амархан сэргээдэг, амархан хувьсч өөрчлөлт ийм бэлтгэл нэг хийгээд шууд мэдэрнэ тий. Ярээд суугаад мэдэрч юм чи хийхэд бүрэх мэдэрнэ гэсэн үг шүү дээ. Аа тий. Тэгэхээр одоо нөгөө хурцтай ирүү явцсаахгүй. Таны үйлийн үр тань дээр маш хурдан буцаад ирдэг болсон. Өмнө нь бол бүр ингэ одоо үр удамд нь очдог байсан. Одоо бол өөр төр нэрдэг болсон. Тэгвэл таны муу бодол хурдан бий. Сайн бодолч хурдан бий. Тэгвэл бодлоо хэн та сая бодол гэж хэлсэн тий. Тэгвэл бодол бодол чи үг болт. Тэр үгийг дахин дахин тавтаад яваад байгаа хүн хийж үйлдэж эхэлдэг байхгүй. А үйлдэл чи өөрөө танд зуршил. Зуршил чинь танд амьдралын хэм маяг болчихдог. Бүр суучих чинь гэсэн үг байхгүй. Өөрчлөх жоо хэцүү. Амьдралын хэм маяг чинь таны хувь тавилан бүтээдэг байхгүй. Тэгвэл буруу бодол бодоод буруу үг яриад буруу үйлдэл хийгээд буруу үйлдэлээ зуршил болгочих юм л та тэгэл дуус. А тэгвэл энийг зөв болгож хувьсгах гэж нөрөө бэлтгэл хийхэр ухамсарын төвшөө өсөд өөрийгөө юу бодож гэн, юу мэдэрч гэн, юуг яаж гэн гэдэг бүх үсийг таньчдаг хэвгүй юу. Бид бас танихгүй болохоор тэр дотор автчаал тэр энерги юм торогтоол байгаад байна гэсэн үг. Таньчаараа өөрийгөө гаргаад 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 явчихдаг хэвгүй юу. Тэгэхээр нөгөө нэг нуруунд дээр байгаа хачаач хөнгөрнө. Тий. Илтүү юмд өөрийгөө сатаарвал зовойхо болно. Өөрийгөө хүчлэхээ болно. Тэр яг одоо юу гэдэг хүмүүс хоорондоо маргалдахад эхний нэг одоо юу гэдэг тай одоо тулсан хүмүүс маань уурлахад тэр хүний уурыг өөрн дээрээ ингээд нэг одоо юу гэдэг нэлзааж авчингуудаа ижлэх хүн уурлаа тий. Одоо юу гэдэг амар тайван байгаа хүн болвол тэрийг хүлээж авахгүй. Тий. Ууртаа хүн байх юм бол тий би бас ууртаа штэ гэл ингээд тий. Тэр чинь сэтгэл зүйн хөвд хүчгүй л байх гэсэн үг байхгүй. Хүн амрах авцдаг. Хүний үгэнд амрахан ор итгэдэг. Тэгэл өө тэрнээс асуугаа тэгээ хийчих чинь боротол өөрөө л хийдэг гэж. Хүн хөтлөө тий. Хүнээс асуух ямар шаардлага байхгүй. Та яагаад гэвэл таныг таал мэдэн штэ. Та энэ биетэйгээ одоо 20 нас бол 20, 30 нас бол 30 нас хамт амьдэрлээ штэ. Тэгвэл тантай нэг хормч байгаагүй хүнээс яах ч амьдрал асуух. Яах ч гэр бүлээ асуудаг. Яах ч би яах вэ гэж өөрөөгөө асуудаг. Хамгийн сайн мэдж байгаа нь та байхгүй. Биднес бүгдээрээ байхгүй. Та асуудлаа угаасаа мэдж байгаа. Яаж хийдгүү гэдгийг ч мэдчихэе. Гэхдээ хүн яадаг вэ гэвэл энэ бодол дотор гацчихаа л ингээ хий эргээд идэх байхгүй. Үйлдэл хийдгүү. Үйлдэл хийхгүй болохоор л өөрчлөгдөх байхгүй. Яах юм? Өнөөдөр бодосоо, жилийн дараа бодосоо ч. Ганц ч үйлдэл хийхгүй бол уланд орцсон нөгөө бодолдо бүр итгэцсэн. Тэ? Би ч одоо өөрчлөгдөхгүй мэн дөө гэж бодсон сууж идэхгүй. Би бүтэхгүй мэн дөө гэх тий өөрөө хямраад. Тэгэл өөртөө хийх гэр өөртөө нэг сайхан шалтак. Ажилгүй. Завгүй. Тэ? Эсвэл мэдхгүй, эсвэл чадахгүй, эсвэл мөнгө байхгүй. Гэл ингээл нэг хүлт хэлтээр л өөртөө шалтак тавиал. За өнөөдөр тий ядраад маргааш л. Маргааш нь яах вэ? Өө завгүй, тэнд чинь очиж уулцсан. Өөдөр нь яах гэл ахаал шалтак. Энэ бол тосгүй. Тэр бид нар яг бас өнгөрсөн одоо яг энэ байгаа нөхцөл байдалтай яг амьдрах хэрэгтэй гэх тий. Өнгөрсөн гэнгут нэг хол бодоод байгаа байхгүй тий. Өнгөрснийг л одоо юу тий. Сар 3 сар гээл тий ингэж бодоод аа өчөлтрийн одоо 30 минутын өмнөх зүйл гэсэн өнгөрсөн тий. Тэгээ ер нь өнгөрсөнтэйгээ зурлалтаал чи тэгсэн бидтэй ч гэдэг юм уу тий нөгөө бас л нөгөө гадаад ертөнцтэйгээ хүнтэй тий хүнээс юм нэхэд тий. Ингэхэр чин ерөнхийдөө одоо юу гэдэг өөрөө өөрийнхөө нөгөө энэ дотоод ертөнцөөсөө цухтагаал яваад нэ гэсэн тий. Ер нь бол одоо би тантай ингэж ярьчаад гараа явахта энийгээ л бодоод тэр дээр тэгж ярьсан шүү тэр хөтлөгчтэйгээ асуусан шүү тэр хүмүүст тэгж үтсэн шүү гэж бодоод би зоож өгнөс. Тэгвэл биднес ингэдэг хүн байх штеп. Хичнээ 7 хоногийн өмнө хийл яриал гоншоноо тэ гомдлол яваад идэг. Хичнээ сарын өмнө, хичнээ өдрийн өмнө тэ. Тэр хүний ачаан дэр ийм том ингээ хураад ингээ оорцсон байхгүй. Тэр хүн тэр юмыг мартаад тавиад явуулчихгүй байхгүй. Зураал тэрийг дахин дахин бодоод өөртөө тий өнгөрснө татаж явж яваа өнөөдрөө зовоод. Уул нь өнөөдөр тий өнөөдөртөө төвлөрөөд одоодоо төвлөрөөд амьдрах юм бол ад жаргалтай сайхан мэдрэмж авчих гэдэг. Гэтэл тэрнтэйгээ зуралтай. Энэ өөрөө хүн ухамсаргүй л байгаа шин. Муу хүн гэж байхгүй. Бүх хүн сайн хүн. Харин ухамсаргүй л хүн гэж байгаа. Хүмүүс бүгд юу орой зүрх тийвэл ухамсарын түвшинөрөө л ялгаад.
Тэгээ нөгөө сөрөг тий сөрөг зүйлийг хуримтлуулаад байвал тий мэдээж эерэг сөрөг гэдэг байгаа. Тэгээ эерэг зүйлийг одоо ихээр хуримтлуулах ч юм уу тий. Тэгэхээр бас нөгөө энерги ингээд маш сайн хуримтлагддаг гэж хэлсэн шүү дээ. Хүмүүс ер нь яг нөгөө ховж өв ярих ч юм уу тий хүмүүс уулаа тэр бол яг өнгөрсөнтэйгээ амьдраад байна л та тий. Тий. Тэгэхээр энерги хуримтлагч эхэлнэ. Хэрэгцээгүй зүйл энерги зарцуулах болж эхэлнэ. Хэрэгцээгүй хоол, хэрэгцээгүй хүмүүс, хэрэгцээгүй яриа тий. Бүгдийг болж эхэлнэ. Тэгэхээр танд ингээд ирш хүч төрөөд, ихтгэл найдвар төрөөд, урам зориг төрөөд ирж штэ. Энийг энэ ирчмийг яах вэ? Энэ ирчмийг хэрэгтэй зүйл рүү чиглүүлдэг болж удирдна гэсэн үг. Ухамсартайгаар өөрийнхөө энерги, бие, ухамсарыг удирдна гэсэн үг. Тэгэхээр таны тэр хэрэгтэй зүйл үе ажил, амьдрал, мөн, эрүүл мэнд, сэтгэл зүй. Энэ болгон дээр төвлөрөөд ажиллаад эхлэхээр тэр ирчим энерги чинь тэрийг эдгэхийн тулд, тэрийг сайжруулахын тулд ажиллаж эхэлдэг байхгүй юу? Эртнэс ажил таны дараад эртнэс төрчгээр ажиллаж эхэл. Эртнэс таны дандаа түлхэж идэг шин. Дандаа сайн зүг рүү түлхэж идэг шин. Бид нэс өөртөө бодлороо энэ мунхаг тархиараа буруу зүг рүү өгөөд чиглээд идэх болохоос доторч мэдрэмж төрдөн шин. Битгий натхаа хий. Аа энийгээ хий гэлэх. Зөвөрөл очил буруу чинь. Битгий хийгээ гэдэг ах чинь тий. Эртнэс өөр олон янзаар дамжуулна шин. Аав ээжээр чинь дамжуулна. Эсвэл нэг бичиг харж олно. Тий. Эсвэл тий. Одоо ингээд нэг зүйл хийх гэл буруудах гал явжвал бол гэсэн бичиг байв л яах. Тэр ертөнцийн сануулгахгүй хин тинтэй битсэн тэр реклам байна уу хүүхд тоглоо бичсэн хамаагүй энэ бол сануулж байгаа зүйл. Тэгэхээр хүн одоотой байдаг учраас тэр нэг сануулгуудыг олж харчихгүй байна. Цохор байх гэсэн үг. Дандаа л нэг ингээл хийсүр байна гэсэн үг. Ер нь бол өөрсдөө л бид нар тэг энэ нөгөө төвхтэй амьдралд амьдрах гал тэр нуруун дээр ачаа гэхээр хүн заавал нөгөө хүнд ачаа үүржиж мэдрэгдэн гэдэг тэр бүх бодол тэ одоо юу гэдэг стресс уур бухимдал юу гэдэг тэр хин нэгэнд гомдсон гомдол тэр чинь л энэ нуруун дээр одоо ачаа болоод тэ өөр мэдрэгдэж байгаа нь одоо бие дээр мэдрэгдээд тэ өвдөж байгаа ч юм уу би өвдөх ч юм уу тэ нэг толгой өвдөд энэ нуруу өвдөд ээ л гэдэг тэ тэр бол зөвөр миний бодохоор л тоо яг тэ нөгөө нэг олон юм бодоод ахаар энэ толгой гашлал тэ яаж мөн хурдан болох уу гээл тэ нөгөө төргөн одоо бид нарын яг нөгөө хурдан үрдөнг харах гэсэн нэг тий хүний яаруу нэг сэтгэлгээ тий хурдан мөнгө олохын тулд эхлээд мөнгө рүүгээ ингээд зүтгэхэд нь тий тэр биш өөрөө эхлээд дотоод ертөнцтэйгээ эхлээд ажиллаж ийж дараа нь одоо юу гэдэг нь бодол цэгцрээд ирэхэр чинь бүх юм нэг юм дистаралтай болох юм болов уу гэж бодлоо та. Тэгэхээр дотоод цэгцрээг бол юу цэгцрэхгүй. Тэгвэл та 1000 мөнгөийг хавьгад мөнгө олохгүй. Аа тэгвэл сэтгэлээ энэ сэтгэлийн 90% шүү дээ. Тэгвэл мөнгө чинь 10% шүү дээ. Сэтгэлийн өөрчлөлт энерги сайжруулаад бодлоо өөдрөг хандлага гоё болгочих юм бол мөнгө тань руу аянд орч ирэл. Зүгээр цулайтал мөнгө олж ирэл. Тэгэхэд хүн яадаг вэ? Нөгөө нэг олдохгүй байгаа мөнгөн дээрээ л төвлөрөөд явдаг. Өөрийн сэтгэл нь энэ. Нөгөө нэг мөнгө олъё гэсэн сэтгэл байхгүй. Алтчихвал яана. Тэ мөнгөгүй одоо яана. Олохгүй бол яана гэж зин бодолт болохоор яаж мөнгө тань руу ирэх юм? Ижил ижилэл татчих шít. Мөнгөгүй олохгүй гэж бодоод байл мөнгө байхгүй олохгүй шít. Тэгвэл би мөнгөтэй би олсон гэх юм бол мөнгө өөрөө ирэх шít. Тэгвэл дотоод хандлага өөрчлөлт амьдрал төрчгэрээ ертөнц төрчгэрээ өөрчлөгдөнө. Тэгэхээр бас та хоёрын маань одоо сургалт бас миний бодлоор хайрцангу хурдан үр дүнгээ өгдөг ийм сургалт гэж ойлгож байна л да тий 9 минутын тэгээд хүмүүс мэдээж л хурдныг ингээл хурдан би ямар болох өөрчлөлтэй гэж байгаа. Тэгэхээр бас 9 минутын бяцлал маань мэдээж хэрэг бас үр дүн нь бас хурдан юм байна тий. Сүмэрүүдийн маань бяцлалын хувьд үр дүн сайтай, хурдацтай, энергийн 7 өвтөн дээр ажилладаг. Биеийн сэтгэл 3 өвн гэж илүү цэцэрч цэвэрлэгддэг. Дээрээс нь махан биеийн өвчлөл байх юм бол тэр хүртэл ингээд дотоодоос нөгөө энергийн хурдны блокууд маань тайлагдаад хүчин маань бас илаарших боломжтой гэдэг. Тэгэхээр ер нь бол хүмүүс бодлоороо л өөрийнхөө амьдралыг төвөгтэй болгохтой шүү дээ. Бяцлал хийсэн ч гэсэн ёо хэцүүд, ёо нэг би чадахгүй. Би төвлөрөхгүй байх гээл ингээд нөгөө хийж байгаа бяцлаглаа улам бодлороо хөндлөх шүү дээ. А тэгвэл зүгээр яагаад ингийн хялбар амархан огнохон хуцаатай би амжинд гэж яах болохгүй гэж амжихгүй байна. Төвлөрөхгүй байна гээл ингээд гарч амьдрал чи өөрөө болно л доош. Та өөрчлөлтийг авахгүй шүү дээ. Итгэхгүй шүү дээ. Тэгвэл итгээд хийгээд үзэх юм бол маш хурцтай өөрчлөлт. Таны итгэлээ шалтгаал өөрчлөлч. Тэр үзэгчт маань бас дор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваад 6 сарын 19-нд
хүүхдийн танхимын хичээл 10 хоногор, онлайн бол том хүнийх 14 хоногор бас сургалт явагдах нь байна. Тэгэхээр доор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээлэл аваа. Мэдээж хүүхдгээр бас тэг хүүхдтэйгээ хамт бас эцэг эхүүд хамт явж ах уу? Яг хүүхд нь бол тусдаа яг сургалт хийх хүүхдтэй тусдаа явагддаг байгаа. Танхимаар том хүнийх болохоор 6 сарын 19-нд онлайн бэлсэл маань хийх. Ер нь наадмын дараагаар танхим бэлсэл явагддаг. Хүүхдийн насны хязгаар Хүүхдийн насны хязгаарын үед 10-аас 17 насны хүүхдүүдийг авч байгаа. Тэгээд наадмын дараагаас болохоор том үний танхимын бэлсэл ол орж ирнэ. За тэгэхээр бас та хоёрын маань ярилцлага яг ингээд хүнд маш сайн хүрч байгаа болов уу гэж бодож байна л да. Тийм мэдээж хэрэг нэг хүн, хоёр хүн гэдэг тийм энерги одоо юу гэдэг нь бусдад түгээгээд эерэг байгаад тийм энэ байгаа монголчууд маань тийм одоо юу гэдэг нь хажуудаа байгаа бүх хүмүүс би бинтээ сайхан энергийг түгээгээд бүгдээрээ одоо юу гэдэг нь бодлоороо өөрсдийгөө дарахгүй тий. А мэдээж хэрэг гэр бүл гэсэндээ маш чухал ах л та. Тэгээ гэр бүлийн ганц хүн одоо яваад тий бүх ингээ бүгдээрээ гоё болчихгүй ах л та. Гэхдээ ерөнхийдөө бас гэр бүлэрээ сайхан эрэг байж тий. Онлайн бэлтгэл бол бас арчсангүй зүгээр юм уу гэж бодож байна л та тий. Гэрээсээ ер нь бол гэртээ суугаад өөр өөртөө цаг гаргаад хийчихэд маш боломж. Тэгээд тухтай чимээгөө орчоо олч бүр сайн. Аа тэгээд чимээтэй хэсэн ч болно. Ер нь хүн хийхээ хүрэл хааж хийж болно. Тэгээд нөгөө та ингэ хүнд хүрж ийн гэж штэ. Ямар зүйл хүнд хүрдэг. Зүрх сэтгэлээс хийж чад зүйл хүнд хүрдэг. Та зүрхнээсээ юм хийх юм бол хүний зүрхэнд очдог. Тархинаас юм ийл тархинд нь л очно. Дуу байсан ч ажил байсан ч ялгаагүй. Энэ нэвтрүүлгийг чин сэтгэлээс хийх юм бол чин сэтгэлээсээ бүх хүнд хүрнэ. А нэг мөнгө олчиход та нэг муу санаагаар хийх юм бол тэгэл нэг хэдхэн үнд тараад шиг сонирхлын тийм. Ер нь бол дууч гэсэн тийм шүү дээ. Зүрх сэтгэлээсээ дуулж хад бол нэр гардаг. Хичнээн мянган жил явсач тэр дуу хүн мартдаггүй. Зүрх сэтгэл хадаастай байхгүй. Энэ. А тэгвэл тархинаасаа дуулж хэд гэдэгтэн гэсэн дуул тэгэл нэг хэдхэн өнөө төрхөн зүрэн тэгэл байх. За тэгвэл аяантай бэлсэл хийхэд зүрх сэтгэлээсээ бол сурчдгийг. Хүний нүдэнд ил байна уу, далд байна уу? Тэгээ намайг харж байна уу харахгүй байна уу үргэлж үннээр үргэлж зөвөр хүмүүс анх бизнес эхлэхдээ ингээд маш зүв санаатай эхэлдэг гоо хүнд хүрэх чи хүнд тустай юм чи гоё юм чи гэдээ ингээд боддог тэгээд бизнес нь сэтгэлд ашиг болоод ингээд гоё болоо юм уу нөгөө эго би мөнгө олчлоо одоо би яадаг ингээд нөгөө нэг бизнесээ сэтгэлээсээ хийхгүй хүнийг хуурах мэхлэгч юм уу эсвэл нөгөө хийж байгаа юм да жоохон тэ одоо чин сэтгэлээ зориулахгүй ингээд хулих юм хийх юм ингээд мөн хөгөө явж хараа хүн буцаад өөрөө өөрийнхөө бизнесийг өөрөө гараар оногч байгаа. Бизнес нь тэгээд ам хурц хурц л байна. Одоо ингээд сүү бүх хүн аваад эхлэнгүүт нөгөө сүүндээ жоохон ус хойлгоч юм. Хугацааг нь өөрчлөгч юм тий. Ингээд нөгөө нэг үнэн хідцээд илэрдэг. Тэгэхээр өөрийгөө л хурж яах гэсэн үг шүү дээ тий. Одоо энэ нараач улсын хурлын гишүүд 30 жил идэлээ. Төл 30 жилийн дараач тэр булхаан гарч ирж байгаа юм тий. За энэ тэгвэл хүн өргөлж зөв санаатай, зөв бодолтой, зөв сэтгэлтэй юм бол амьдрал чинь зөв бай. Нэр хүрдүүд хүрсэн байна уу, мөнгөтэй байна уу, баян байна уу хамаагүй. Тэгсэн ч гэсэн зөв сэтгэлээ барь. Тэгэхгүй юм л эгөө өөрөө өсөөд таныг буцаагаа доош нь хөшөглөөд унгааш. Хизээний зэрэг тийм. Хизээний зэрэг. За тэгэхээр чинзээ багш маань бас үзэгчтэй хандаж бас зөвлөгөө өгөх хэлэхгүй. Тэгэхээр хүн өөрийн тэр нэг мэдрэмжээ илүү ажиглаж мэдрэмжээ бас их дагах хэрэгтэй юм билэ. Хүмүүс чи илүүтэй тархин дээрээ төвлөрөхөөрө тэрийг хийдэг ч юм бэлөө, энийг хийдэг ч юм бэлөө. Хүүхдүүд хүртэлдэг штеп. Мэргэжил сонголтон дээр хүртэл цаа би тэр тий багш бол тийм бэлөө, эмч бол тийм бэлөө гэж эргэлздэг. Тэгвэл тэр хүүхдийн дотоод тэр чадамж нь, тэр өгөгдөл нь суурн байгаа. Тэр хүүхэд энэ орчлын ертөнцийнхээр юу хийх гэж ирсэн бэ гэдэг нь бас л тот байгаа байхгүй. Тийм учраас өөрөө өөрийгөө илүү сонсож сурах юм бол илүү тархинаасаа зүрх рүүгээ буух дадлыг хүүхдэд сурах юм бол тэр хүүхэд өөрөө шийдвэр гаргадаг. Өөрөө зөв зам мөрөө би энэнгээр л явах юм байна. Хин ч юу гэж хэлсэн гэсэн би энэ шийдвэртээ бат итгэлтэй байна гэд зөрхтөгөр өөртөө итгэлтэйгээр тэр шийдвэрээ гаргаж чадна. Тэгэхээр хүүхдүүдээ энэ бясалгалд суулгаж те тархинаасаа аль болох зүрхнийхаа гүн рүү тэр аялах замыг нас те нээж энэ бясалгалд хамруулаарэ гэж хэлэв. Зад хоёртой маш их баярлалаа бас ингээд яг ярэ суугаад өлөшөө оол ингээд цаашаа юм ярмаар байна л та тэгээд бас магадгүй бас боломж гарвал дараагийн дугаар дээр бас илүү сонирхолтой тий дараагийн дугаард уурж бас өөр
бас одоо юу гэдэг тийм хүүхдийн талаар сайн ингээд хүүхдгээ ярангуу зөндөө юм бодогдож байна л да. Тэгээ тэр талаараас ярилцъя гэж бодогдлоо. Тэгээ энэ гэсэндээ мэдээж хэрэг үзэж байгаа үзэгчдэн маань ч гэсэндээ хэрэгтэй болов гэж бодож байна. Хүн ер нь сонсох тийм мэдээ сонсоод ирэх юм бол хүн бодол өөртөө тийм орох болов гэж бодож байна. Тэгээд та хоёртаас ажлын амжилт хүсье. Уралцсан маш их баярлалаа. Баярлалаа. Үр дүн хүнцүүлсэнд баярлалаа. Тийм, хорвоод л юм хийх ажил их байна гэдэг шиг өөрийгөө тасралтгүй хөгжүүлээрэ тийм хүн насан туршдаа суралцдаг гэдэг. Тэгвэл битгий зөксөөр. Бичлэл хийгээрэй. За маш их баярлалаа үзэгчдээ. Доор хутсны дугаараар бас дэлгэнгүй мэдээллийг бас авч болно шүү. Тэгээд 19-нд бас танхимын болон онлайн хичээлүүд эхлэх гэж байгаа юм. Тэгээд сонирхсан зүйлээ мэдээж утсаар асуугаа. Тэгээд таалагдах юм бол бас хүүхдүүдээ явуулаа өөрсдөө ч гэсэн бясалгаж бас эерэг байж тий бусдыг бас хайрлах ийм сайхан зүйл. Нэг гол юм нь бол өөртөөгөө ажиллах. Тэгээд энэ бол маш чухал гэдгийг би ч гэсэн ойлгож байна. Тэгээд энд ингээд суралцаарай гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд нэвтрүүлэгтээ хамт байсан та хоёртаа маш их баярлалаа. Бидний ивент итгэж болох Алея Сточников, эрүүл амьдралын хэв маягийг гэсэндээ та бүхэн амьдралынхаа хэв маяг болгоод дадал зуршлуулахаараа гэж хэлмээр байна. Ингээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За. Нэвтрүүлгийн ивент итгэгч эрүүл амьдралын хэв маяг Алея Сточников.